одоо манад яг Монгол улсаас гадаадын улс орнуудад яг хичнээн хүн ер нь хоригдож байгаа юм байна? Тодорхой тоо бий юу? А гадаадаас яг манад яг хичнээн хүн хоригдож байгаа вэ? Энд нууц шиш бол энэ талаар сайд нэг мэдээлэл өгөөч. Хоёрдугаар тэгвэл ер нь зүгээр сайд нар баасан хүү гүшүүний асуудаг асуулт бол би бас бодиттой асуудал гэж харж байгаа. Яг үхээр ер нь аль болох тухайн улс орны одоо эргэцүүлэн байдаг эрүүгийн болон бусад хуулиар зохицуулагдсан эргэцэн одоо харилцаа нь манад зохицуулагдааг бол яах юм бэ? Манад тийм одоо харилцаа зохицуулагдаагүй нөхцлөөр шинэ одоо ялтан шилжүүлэх одоо гэрээний дагуу хүн ороод ирлээ. Гэтэл тэр тухайн гимтэрэг нь тухайн улстай гимтэрэг байдаг, манад гимтэрэг биш байвал яах юм? Тэгээд ирээ шууд чөлөөлөх үү? Нэгдүгээр, хоёрдугаар тэгвэл тэр гадаад улс орнд одоо ял эдэлж яагаад ирсэн иргэдийг Монгол улсад ял эдэлсэн гэж үзэх юм уу? Тийм одоо хуулийн үндэслэл нь юу гэдэг юм? Энэ талаар тайлбар өгөөч. Нэмдэр сэт юм хүн. Хоёрдугаар микрофон. Эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. Хөлийн чандад ял эдэлж байгаа Монгол иргэдийн нийт тоо өнөөдрийн байдлаар 174 байна. За дийлэнх нь буюу хятадд 115 байна. Макаод 12, Бүгд Найрамд Солонгос улсад 18, Оросын холбооны улсад 9, Америк нэгдсэн улсад 3, Словакт 1, Чехт 2, Бельгид 2, Казахстанд 6, Сингапурт 3, Шведэд 2, Туркэд 9, Японд 1, Унгарт 1, Польшад 1, Тайландд 1 гэсэн нийтдээ 174 Монгол иргэн хэлийн чандд буюу гадаад улсад ял эдэлж байна. За өнөөдрийн байдлаар гадаад орны 19 иргэн Монгол улсад ял эдэлж байгаагаас 2 нь Вьетнам иргэн байгаа.